Хьютагог гэсэн нэр томьёог Стюарт Хейс болон Крис Кеннер Андрогогоос Хьютагог руу гэсэн бүтээлээрээ шинжлэх ухаанд анх 2000 онд нэвтрүүлсэн. Зохиогчид Хьютагог гэсэн нэр томьёог насанд хүрэхчдэд боловсрол эзэмшүүлэх хэн арга зүй. Өөрөөр хэлбэл хэрхэн бие дааж суралцах тухай судал юм гэж үзсэн. Дээрх бүтээлийн өмнөтгөл хэсэгт Хейс болон Кеннер хэлэхдээ Хьютагог буюу орчин үеийн бие дааж суралцахын ухаан нь хүмүүнлэгийн болон 1950-ад оны суралцсан талаарх онол арга зүйд тулгуурласан. Хьютагог нь 21-р зууны суралцагчдын боловсролын хэрэгцээг хангах, ялангуяа хувь хүний чадахыг хөгжүүлэхэд зориулагдсан гэжээ. Энэ хүн төрөлхтний энэ сургалтын арга зүйд орж иж байгаа энэ Heutagogy буюу бие дааж суралцах гэсэн энэ үзэл баримтлал нь монголчууд бидний өвөг дээдсээсээ уламжилж авсан. Өвөг дээдсээсээ монголчууд хүний хүн болгоно гэдэг тэр хүнээр хүм хийх гэдэг тэр үзэл баримталтай бас дүүх юм хандлагууд их байгаа юм байна гэсэн юм ойлголтууд төрж болохоор байгаа юм. Хьютагог нь бие дааж суралцахын талаарх орчин үеийн үзэл баримтлал бөгөөд сургалтын цөм нь өөрсдийн сурах үйл явцыг бие дааж удирдан залах ухамсартай залуучууд болон насанд хүрэхчид байдаг. Хьютагог нь мэдээлэл технологийн өсрөнгүй хөгжил, ажлын байрны чанарын өөрчлөлт, хөдөлмөрийн зах зээлийн хумигдал, эдийн засгийн идэвхтэй хүн амын нийгэм, хөдөлмөр эрхлэлт болон боловсролын хэрэгцээ ихсэнтэй уялдан дэлхийн улс орнуудад гарч буй өөрчлөлтийн нийгмийн хариу үйлдэл болж үүссэн гэж тодорхойлогдож, насан туршийн боловсролын үзэл баримталтай нийцэж байна. За бие даан суралцах бол ялангуяа 21-р зуунд бол энэ бол зайлшгүй хүний эзэмшсэн байх ёстой чадвар бол байгаа мэдээж. Одоо ялангуяа ганцхан мэрэгжилтэй бол энэ зуунд бол амьдраад иж болохгүй. Тэгэхээр хэрхэн одоо бие даан суралцах, хэрхэн тэр тухайн орчинд дасан зогсож шинээр одоо мэдлэг мэрэгжлийг одоо өөрөө бие даан суралцах. За ганцхан мэдлэг мэрэгжил ерөнхий боловсролын сургалтын хичээлүүдийг бие даан суралцах талаар бас олон аргууд байдаг. За нэг нь бол хүн өөрөө мэдээж сонирхол төрөөд ингээд суралцаа явдаг. А нөгөөх нь бол зайлшгүй гэж. Энийг бол сурхаас зайлшгүй гэдэг. Одоо нэгсэндөө тэр гарцаагүй байдалд буюу тэр шаардлагыг биелүүлэхийн тулд бол бие даан суралцдаг гэж. Зүгээр яг бидний барьж байгаа ажлын хувьд болохоор юу гэж үздэг гэхээр сонирхлын төрүүлэхийн тулд тухайн тэр суралцагчаа бид нар хамгийн түрүүл онцлох ёстой гэж бодоод байгаа юм л та. Тэр юуг мэдж гин, юуг чадчихээн, юуг нь чадахгүй байна, юуг нь мэдэхгүй байна гэдэг ч юм уу. Энэ одоо маш чадвар болон мэдлэгийнх нь хувьд маш нарийн онцлогооны үр дүнд тэр тухайн суралцагчийн одоо ямар цэг дээр байгаа гэдгийг ихлэ тодорхойлох хэрэгтэй юм бол. Хьютагог нь дасралтгүй өөрчлөгдөн хөгжиж буй нийгмийн шинэ хэрэгцээнд нийцүүлэн сургалтын педагог болон андрогог сурган заах арга зүгээс дэвшилттэй үзэл баримтлалыг дэвшүүлж байгаа хэдий ч энэхүү арга зүй нь 20-р зууны 70-ад оны насанд хүрэхчдийн боловсролын зарчмын тогтолцоон дээр суурилсан андрогог арга зүйн үзэл санааг хүлээн зөвшөөрч түүний залгамж болон гарч ирж буйг судлаачид тэмдэглэсэн байна. Фред Гарнет педагог, андрогог болон Хьютагогийн ялгааг системтэй авч үзэх оролдлого хийсэн байна. Тэрээр педагог нь хүүхэд өсвөр насныхныг сурган хүмүүжүүлэх ухаан. Андрогог нь насанд хүрэхчдэд боловсрол олгох ухаан. Хьютагог нь бие дааж суралцсан ухаан гэсэн ойлголтуудыг үндэслэн энэхүү ангиллыг гаргажээ. Дээрх гурван чиглэлийн сурган заах арга зүйн зарчмын ялгаа нь тэдний анхаарлын төвд хэн байгаа, хэнд зориулж эдгээр арга зүй үйлчилж байгаа вэ гэдэгт оршин гэж зарим судлаачид үзэж байна. Мөн аж үйлдвэржүүлэлтийн 4-р хувьсгалын үеийн боловсрол нь Хьютагог сургалтын арга зүгээр тодорхойлогдох боловч тухайн даалгавраас шалтгаалan педагог болон андрогог сурган заах арга зүг хэрэглэх хэрэгцээ байгааг хүлээн зөвшөөрсөн байна. Судлаачдын үзэж байгаагаар Хьютагогийн гол үзэл баримтлал нь хоёр эргэх гогцоод сурах үйл явц ба суралцагч өөрөө дүгнэлт хийх чадвартай болох явдал юм. Хоёр гогцоод давхар эргэх сурах үйл явцад суралцагч асуудал, түүний шийдэх гарах үр дүнг авч үзхийн зэрэгцээ, асуудлыг шийдэх үйл явц нь суралцагчийн өөрийн төлөвлөмжл болон үйлдэлд хэрхэн нөлөөлж байгааг тунгаан бодож эргэцүүлэх үйл ажиллагааг багтаадаг. Хоёр гогцоо давхар эргэх сурах үйл явц гэдэг нь суралцагч өөрөө арга барилаа сайжруулах цөмөн байж хувь хүний үнцийн төсөөллөө шалгаж туршихыг хэлнэ. Сурган заах арга зүйн хөгжлийг пирамидаар үзүүлвэл
сургалтын заахаргасан хөгжил нь педагогоос андрогог руу, андрогогоос хьютагог руу шилжиж байгаа хөгжлийн одоо хандлагыг харгалж байгаамаа. Педагог сургалтын заахаргасан үед суралцагч одоо оролцооны үүрэг гүйцэтгэж, багш бол мэдлэгийн гол их үүсвэр, мэдлэгийн менежер нь багш байх нь, сургалтыг удирдан зохион байгуулах гол хүн бол багш байх нь. Андрогог сургалтын заахаргасан хүрээнд багш чиглүүлэгч үүрэг гүйцэтгэж, хүүхэд суралцагч хүн агуулгад суралцаад төдийгүй бас өөрийн санал бодлыг чөлөөтэй илэрхийлэх, альваад бүтээлчээр хандах, сэтгэлгээгээ хөгжүүлэх, сурах арга барилаа хөгжүүлэх, тухайн суралцагчийн авьяас чадвар, нөөц бололцоо үүнийг нь анхааран харгалзан үзэж сургалтын үйл ажиллагаанд хамтран ажиллаж одоо суралцсан үйл ажиллагааг хөгжүүлэн дэмжихэд бол багш чиглэн ажилланаа. Хьютагог сургалтын арга зүйн хүрээнд багшийн үүрэг нь зөвхөн тухайн салбарт чадамж чадахыг хөгжүүлэхэд чиглэгдээ зогсохгүй. Суралцагчдын юу сурахыг өөрийн мэдлээр сонгож заахаас татгалзаж, чиглүүлэгчийн үүрэг гүйцэтгэж, суралцагчдад сургалтын үйл явцыг удирдан заалах эрхийг шилжүүлэх явдал гэж үздэг. Иймд багш сурган хүмүүжүүлэгч удирдах ажилтнаа энэхүү шинэ парадигм үзэл баримтлалд нийцүүлэн өөрсдөө чадамж чадахтай суралцах чадвартай хүмүүс байхыг шаардаж байна. Ажил дөрвийн 4-р хувьсгал ийм л оюуны өнөө үед бол боловсролын салбар, тэр тусмаа дээд боловсролын салбарт бол асар их өөрчлөлт оруулах шаардлага тулгарч байна. Энэ бол юуны өмнө сурах үйл ажиллагааг л өөрчлөх ийм шаардлага бол хамгийн түрүүнд тавьж байгаамаа. Тэгэхээр өнөөдрийн бидний одоо уламжлалт сургалтын арга барил энэ мэдээллийн технологийн шинэ өрөнд бол тохирохгүй болж ирж байгаа бол манай эрдэмтэн багш нар ойлгож байгаа гэж би бодож байна. Дэлхийн эрдэмтэд өөр 1960-аад оны сүүл үеэс эхлэн өнөөдрийн боловсролын систем бол өөр ажил дөрвийн өөр хувьсгалын үед тохирсон ийм системээ, тийм учраас үүнийг өөрчлөх ёстой гэдгийг бол анхааруулж ирсэн. За үүнийг ч одоо дэлхийн олон орн өнөөдөр хүлээн зөвшөөрч сургалтын арга барилаа өөрчилж байна. За энэ сургалтын арга барилын өөрчлөлт нь гол нь бол оюутан суралцагч бие дааж ажиллах тал дээр нь одоо гол анхаарлаа төвлөрүүлж байна. Өөрөөр хэлэх юм бол багш бол оюутны сурах үйл ажиллагааг дэмждэг, чиглүүлдэг ийм функцтэй болж байгаа. Өнөөдрийн энэ бидний семинар бол энэ шинэ арга технологи тухайлах юм бол Heutagoгийн тухай энэ семинарыг бол бид явуулж байгаамаа. Heutagog гэдэг бол педагог гэж сурган заах аргын одоо уламжилт энэ арга барилуудыг улам баяжуулж улмаар одоо суралцагчийн бие даан суралцах энэ арга барилыг бол илүүтэйгээр одоо тайлбарлах гэсэн оролдлого юм аа. Өнөө үед шинэ дэвшилтэд технологиуд бий болж ялангуяа тэдгээрийг боловсролд үр дүнтэй ашиглаж нэвтрүүлснээр заах сургах үйл ажиллагаанд хувьсэл гарах нь гарцаагүй болж байна. Тухайлбал зорилготойгоор өөрийгөө дайчилж суралцах буюу оюутан төвдөө суралцах процесс нь уламжлалт байдлаар багшаар бүх зүйлийг заалгаж суралцахаас өөр арга зүйг шаардаж байгаа бөгөөд жишээлбэл холимог сургалт, тонгоруу анги зэрэг оюутан төвдөө сургалтын шинэ арга хэлбэрүүд үүсэж байна. Ийм сургалтуудад оюутнууд өөрсдөө сонирхлынхаа дагуу идэвхтэй суралцахаар зохиомжлогдох бөгөөд үүнд MOOC буюу нийтийг хамарсан нээлттэй онлайн хичээлүүд болон бусад онлайн сургалтын олон төрөл материалууд, өмнө нь бэлтгэгдсэн их хэмжээний агуулга, санг үр дүнтэй ашиглах боломжтой. Иймд багш нар уламжлалт бүхнийг нэг бүрчлэн заадаг үүргээсээ татгалзаж, харин урьдчилан бэлтгэгдсэн сургалтын материалуудыг
оюутнуудын суралцах процессд хэрхэн зөв оновчтой хуваарлаж ашиглуулах талаар менежмент хийдэг менежер болох ёстой. Энэ нь нэг талаас оюутнуудад өөрсдөө бие даан суралцахын өндөр чадвар эзэмших боломжийг олгох бөгөөд нөгөө талаас багш нарын хувьд хичээл сургалтыг үр дүнтэй оновчтой зохион байгуулж явуулах, шинэ арга зүйг эзэмших, мэдлэг мэрэгжлээ байнга дээшлүүлж, мэрэгжлийн хувьд өөрсдөө байнга өсөж хөгжиж байхыг шаардаж байна. OECD-гээс 2030 он зориулан 3 амжилтанд хүрэх үндэс болсон ур чадварыг тодорхойлж гаргасан байна. OECD-гээс 2010 онд одоогоос 10 жилийн өмнө 3 чадварыг мөн гаргаж байсан. Тэр 3 чадвараа өөрчилж шинжилсэн. 2010 онд гаргаж байсан чадварууд нь хүн бол бие дааж ажил хийж амьдрах чадвартай байх ёстой. Үзэл бодол, соёл өөр хүмүүстэй хамтарч нэгдэх чадвар. Олж авсан мэдлэг технологиг хэрэглэж чаддаг байх ёстой. Гэтэл хиймэл оюун ухаан аж үйлдвэржилтийн 4-р хувьсгал хэлж байгаатай холбогдоод өөрчлөлт оруулсан. Хариуцлагатайгаар үйл ажиллагаа явуулж чаддаг байх. Өөр үзэл бодолтой хүмүүсээс өөрийн үзэл бодлоо хамгаалж чаддаг байх. Өөрөө шинээр техник технологи мэдлэгийг бүтээдэг байх ёстой. Ингэж байж шинэ 90-100-д энэ их өөрчлөгдөж байгаа цаг үед амьдарч чадах юм. Энэ үндсэн чиглэлийг баримтлан улс орон болгон өөрийн зарчим барих бодлогыг гаргаж байгаа. Насан туршийн боловсролыг дэлхийн нийтээр доктортой хөгжлийн зорилт болгосон өнөө үед манай боловсролын салбарын суралцагчдын бие даад суралцах арга барилыг шат шатандаа хөгжүүлэх шаардлагатай байна. Хьютагог сурган заах арга зүйг манай хөрсөнд буулган хэрэгжүүлэх талаар судалгаа хийж, үр дүнг нь боловсролын бодлогод тусгаж, практикт хэрэгжүүлэх нь боловсролын чанарыг сайжруулах суурь нөхцөл болно. Энэхүү арга зүй нь суралцагчдыг мэдлэг, ур чадвараа амьдралд бүтээлчээр хэрэглэх чадамж чадахтай болгоход ач холбогдол өгч, суралцагчдыг харилцааны болон хамтран багаар ажиллах чадвартай. Хүний сайн зан чанаруудыг төлөвшүүлсэн 21-р зууны ажлын байрны шаардлага нийцсэн иргэнийг бэлтгэж чухалчж байгааг манай боловсролын систем анхааран авч шат чатандаа тусган хэрэгжүүлэх шаардлагатай болоод байна.